нийгэм, улс төр, эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олонний анхаарал татсан чухал үйл явдлууд, түүнийг дорсон сэдвүүд. Бид чухал үйл явдлын эцдийг тэмдэгч, харин тэдний байр суурийг тодорхой мэддэг. Тэдний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхнийг хар хайрцаг нэвтрүүлгээс хар хайрцаг. Оройн төргийн хар хайрцаг нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Монгол улс COVID-19-ийн цар тахлын энэ үед хүнсний хомсдолд орох уу? Хүнсний үйлдвэрлэлийн салбар тулгамдж байгаа ямар асуудлууд байна вэ? Дээрх асуултад хүнс хөдөө аж ахуй, хөнгөн үйлдвэрийн яамны, хүнсний үйлдвэрийн хөгжлийн бодлого, зохицуулалтын газрын мэргэжилтэн Батбаатар хариулт өгнө. Хар хайрцаг. За танд оройн төргий. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн их баярлалаа. Тэгээ та бүхэн өнөөдөр яг энэ цаг үед маш чухал нэгэн сэдвээр ярилцах гэж байна. Үзэгчид маань ч гэсэн энэ сэдвийг магадгүй тэгсэн ядан хүлээсэн байх. Олон сар бид энэ асуудлыг ярьж байгаа. Хүнсний нөөц, хангамж, аюулгүй байдлын тухай асуудлаар өнөөдөр хар хайрцаг нэвтрүүлгээр ярих гэж байна. За мэдээж олон нийтийн бас миний хамгийн их одоо юу гэдэг асуумаар байгаа асуулт бол бид энэ ковидын үеийн янз бүрийн одоо шалтгаанаас болоод хориг зээр тийм ээ. Хүнсний хомсдолд орох уу гэдэг асуулт байна. Тэгээ би энэ асуултаар яриагаа хэлмээр байна. За телевиз үзэж байгаа та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээд нэвтрүүлэгт оролцуулж байгаад та бүхэнд баярлалаа. За тэгэхээр Монгол улсын хэмжээнд бол энэ хүнсний гол нэрийн бүтээгдэхүүний одоо хангамж нийлүүлэлтийг бол хүнсүүд аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас эрхлэх асуудлынхаа хүрээнд одоо хариуцж байна. За тэгэхээр энэ COVID-19-ийн нөхцөл байдлын үед бол улсын онцгой комиссийн дэргэд шуурхай штабын бүрэлдэхүүнд бас манай яамнаас нэлээд өргөн бүрэлдэхүүнтэй орж бол ажиллаж байгаа. За тэгэхээр бол аймаг нийслэлээс бол 7 хоног тутамд хүнсний гол нэрийн бүтээгдэхүүний нөөцийн судалгааг бол авч байна. За тэгэхээр энэ судалгаагаар бол нөөц одоо хомсогдож гэнэ үү? Нийлүүлэлт маань одоо доктортой байна уугүй юу? Тийм ээ. Ам хажуугаар нь үнийн хувьд одоо доктортой байна уугүй юу гэдгийг бол одоо байнга одоо хянж одоо ажиллаж бол байна. За тэгэхээр аймаг нийслэлээс авж байгаа судалгаа бол үндсэндээ хүнсний үйлдвэрүүд за аймаг нийслэлд байгаа хүнсний худалдааны томоохон зах худалдааны төвүүдээс авж байгаа юм бол судалгаа байгаа. За тэгэхээр энэ судалгаагаар одоо авч үзэхэд бол манай улсын хэмжээнд хүнсний гол нэрийн бүтээгдэхүүний нөөц бол харьцангуй доктортой байна гэж бол үзэж байгаа. Тэгэхээр энэ судалгаанд бол хүнсний жижиг дэлгүүрүүд за мөн айл өрхийн төвшөнд хадгалж нөөцлсөн хүнсний тоо мэдээ бол ороогүй байж байгаа. Тэгэхээр энэ бүгдээс дүгнэж үзэхэд бол хүнсний одоо нөөц хангамж харьцангуй бол доктортой байна гэж бол хэлэх байна. Өөрөөр хэлбэл хүнсний хомсдолд орохгүй гэж хариулж байна да. Тэгээ ер нь бол тийм хүнсний гол нэрийн бүтээгдэхүүнүүдээ бас ангилж үзнэ л дээ. За жишээлбэл малын мах, сүү зэрэг одоо энэ дотоодынхоо үйлдвэрлэлээс хамааралтай бүтээгдэхүүнүүд байна. За мөн манай орны энэ байгаль цагуурын нөхцлөөс хамааралтайгаар одоо дотоодын үйлдвэрлэл хязгаарлагдмал тийм ээ. Цагаан будаа, элсэн чихэр, урамлын тос зэрэг энэ импортын хамааралтай бүтээгдэхүүнүүдийн хувьд бол импортоос нэлээд хамаарч байгаа юм. Тэгэхээр энд бол бодлого зохицуулалтын арга хэмжээ энэ ковидын одоо нөхцөл байдалтай зэрэгцээд л 2 сарын 19-нээс эхлээд авч хэрэгжүүлсэн байна. Тэгэхээр энэ бодлого зохицуулалтын жишээлбэл төрөл бүрийн будаа, үүн дотроо цагаан будаа, шар будаа, гурвалжин будаа тийм ээ. За элсэн чихэр, урамлын тосны одоо гайлын албан татвар, мөн гайлын нэмэгцүүртгийн албан татварыг бол эхний ээлжинд бол засгийн газар бүр ерхийнхэн хүрээнд бол хойшлуулсан 2 сарын хугацаатай 2 сарын 19-нээс тэгээд улсын хурлд бол хууль өргөн мэдүүлж улсын хурлаас бол 4 сарын 9-нд сая дурдсан хүнсний гол нэрийн бүтээгдэхүүнүүдийн гайл нөөтийн албан татварыг 6 сарын 31 хүртэл бол чөлөөлсөн байж байгаа. Тэгэхээр энэ одоо импорт нэмэгдэнэ гэсэн үг үү? Тийм, энэ бол нэг талаа одоо импортыг одоо доктортой байлгана л гэсэн үг. Ер нь бол тэгэхээр бол улс орнуудад бас энэ чиглэлийн арга хэмжээнүүд бол авч байна л да. Тэгэхээр манай дээр бол нэгэнт дотоодын үйлдвэр бол хязгаартай. Импортоос бол нэлээд хамааралтай. Ийм бүтээгдэхүүнүүд дээр бол төр одоо эрх зүйн эдийн засгийн ийм зохицуулалтаар бол импортын хангамжийг бол тогтворжуулж байгаа. Тийм ба. Та бүхэн бол одоогийн байдлыг ярьж байна. За тэгвэл бид хүнсний бүтээгдэхүүний хомсдолд орох магадлал бий юу гэж асуумаар байна. Өөрөөр хэлэх юм бол энэ 20 цаар бүрэн тавигдахгүй. Одоо Оросд гарч байгаа корона одоо ингээд хятад ч гэсэн бүрэн дарагдахгүй ингээд олон юм болж байна тийм ээ. Тэгэхээр ирээдүйн хэдэн сарын нөөц бидэнд байгаа юм бэ? Өөрөөр хэлэх юм бол энэ 20 цаар тавигдахгүй зуныг өнгөрөөгөөд намрыг өнгөрөөвөл нөхцөл байдал
хэр хүндрэх вэ? За энэ бол бас л одоо хүнсний гол эрийн бүтээгдэхүүн тус бүрийнхээ хувьд аргагүй. Тий, өөрөөр хариулт бол хэлж таарна тийм ээ. За дотоодын үйлдвэрлэлээс хамаатай одоо улаан буудаа. За улаан будаагаас тийм ээ улаан будаан гурилын хангамж нийлүүлэхэд бол энэ хаврын тариалтаас за мөн энэ намрын ургац хураалтаас шууд хамаарна. Импортын хүнсний төрөнд үрдсэн цагаан будаа, элсэн чихэр, ургамлын тос зэрэг бүтээгдэхүүнүүдийн хувьд бол одоо экспортлогч орнуудын одоо бодлогоос шууд хамаарч байгаа. За одоо тухайлбал цагаан будааг бол бас ярьж болно тийм ээ. Тэгэхээр энэ хүнсний гол эрийн бүтээгдэхүүн экспортлогч орнууд маань одоо бас энэ COVID-19-тэй холбоотой нөхцөл байдлаас болоод дотоодынхаа хангамжид бас анхаарч байгаа. Тэгэхээр улс орнуудын хувьд бол одоо эхний ээлжинд дотоодынхаа хангамжийн доктортой байдлыг дараагийн шатанд бол экспортод анхаарч байгаа. Ийм үүнтэй холбоотойгоор бол зарим орнуудаас бол экспорттоо тодорхой хязгаарлалт хийх ийм бодлого зохицуулт бас байна л да. Өөрөөр хэлэх юм бол би танаас нэг л тодорхой асуултанд тодорхой хариулт авчмаар байна л да. Яг тэр үзэгчд бол их нарийн олон юм сонсохоос илүү тодорхой хариултанд хүсэж байгаа баг. Энэ 20-ийн дэглэм удах тусам хүнсний хангамжийн нөөцийн нөхцөл байдал хүндрэх юм уу, үгүй юм уу гэдэг. Та нэг үгээр хариулсан болно. За тэгэхээр бол манай дээр байгаа танил судалгаа тийм ээ. Судалгаагаар бол үндсэндээ энэ намар дуустал хүнсний хангамжил доктортой байхаар. Жишээлбэл цагаан будаан дээр гэж бол хийж бас болно тийм ээ. Бүр онцгойлно. За би одоо тантай үргэлжлүүлээд бүр нэг бүрчлэн ярмаар байна. Өөрөөр хэлэх юм бол стратегийн хүнснээс эхлэх зүйтэй баг. Өөрөөр хэлэх юм бол аль хүнсэн дээр нөхцөл байдал ямар байна вэ гэд детальчлаад ярмаар санагдаад байна л да. Ягаад гэвэл та чинь түрүү хариултандаа хэллээ. Мэдээж олон янзын хүнсний бүтээгдэхүүн байна. Ерөнхийд нь та бүхэн сая ямар ч байсан хүнсний хомсдолд орохгүй байна гэдэг хариултыг танаас авлаа. Үргэлжлүүлээд би нэлээд эрсдэлд орж болцсохгүй хүнсний бүтээгдэхүүнтэй тантай илүү ярилцмаар байна. Бид бас тодорхой хэмжээгээр судалгаа хийсэн. Та бас өөрөө яриандаа дурдлаа. За цагаан будааг бидний ойлгосноор бол Вьетнамаас авдаг дийлэнхийн. За Вьетнам бол нөхцөл байдал дотроо хүндрээд цагаан будаагаа бол экспортлохгүй гэсэн нэг юм зүйл яригадаад миний ойлгож байгаагаар бид бас өмнөх төлгөөрөө ярьсан. Худалдаа ажилтны танхимын дарагтаа ярилцсан. Тэгээд цагаан будааны нөхцөл байдал бас жаахан яригтай байгаа мэдээлэл манай хар харьцааны төлгөөр бас гарсан. За тэгэхээр Вьетнам бидэнд өргөжлүүлэн цагаан будаа нийлүүлэх юм уу, үгүй юм уу? Энэ тал дээр ямар ажил хийгдэж байна вэ? Хэрвээ нийлүүлэхгүй экспортоо зогсоочвол бид цагаан будаагүй болох юм уу гэдэг асуудал байна. Та энэ дээр хариулт өгөх. За цагаан будааны хувьд бол одоогор бол импорт бол хэвээ явагдаж байгаа. 9 сар хүртэлгээ та нар хэлж гисэн. Тийм. Үндсэндээ бол Вьетнам бол манай цагаан будааны одоо импортын тийм ээ 40 гаруй хувийг эзэлдэг юм худалдааны томоохон түвш орно л доо. Тэгэхээр Вьетнамд энэ COVID-19-тэй холбоотойгоор бол дотоодынхаа зах зээл дээр цагаан будааныхаа одоо хангамжийн доктортой байхын тулд экспортоо бол хязгаарлая. Квота тогтооё гэсэн юм бодлого шийдвэр гарсан. За манайх бол манай одоо гадаад худалдааны 40 гаруй хувь цагаан будаан дээр Вьетнам байдаг бол Вьетнам улсын цагаан будааны экспортын одоо бага хувийг л Монгол улс эзэлж байгаа. За тэгэхээр манай яамнаас за мөн гадаад харилцааны яамны шугамар Вьетнамын талд бол асуудал удаадараа тавьсан байж байгаа. За үүн дээр бол манай яам ч өөрөө засгийн газар хоорондын комиссиод ахарч ажилладаг байгаа. Монгол Вьетнамын засгийн газар хоорондын комиссийн дараагаар манай сайд ажилладаг гэсэн үг л дээ. Тэгэхээр удаа дараагийн тавьсан одоо асуудал шийдэгдээд Вьетнамын тал бол Монголын талд энэ цагаан будааны экспортыг бол хязгаарлахгүй явъя гэдэг ийм шийдвэрээ бол манай улсад байгаа Вьетнам элчин сайд бол мэдгдсэн байгаа л да. За энэ нь бол бас Монгол Вьетнам хоёр улсын одоо худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх тэр том бодлогынхаа хүрээнд явж байгаа ийм шийдвэр байгаа. Тэгэхээр бол цагаан будааны одоо импорт бол харьцангуй бол доктортой байна. Гэхдээ энэ бол бид нар яаж байгаа гэхээр түрүүн танд бас хэлсэн тийм ээ хүнсний нөөцийн судалгаа. Нөгөө талаасаа манай импортлагч аж ахуйн нэгжүүдийн одоо хийсэн одоо ажилт мөн хийсэн захиалга дээр үндэслэж явж байгаа. Тэгэхээр бол одоо цагаан будааны хувьд бол харьцангуй доктортой байна л гэж харж байгаа л да. За их баярлалаа. Цагаан будааны хувьд ямар ч байсан бид нөөцтэй байх юм байна. Өргөжлүүлээд цагаан будаа Вьетнамаас импорт авчрах юм байна. Санаа амарлаа. Олон улсын бол санаа амарч байгаа гэж найдаж байна. За дараагийн одоо стратегийн бүтээгдэхүүн рүү хүнс рүүгээ оръё. Улаан будаа. За бидэнд байгаа мэдээлэлээр бол Оросоос авах улаан будаагаа эхний агас жилийн
одоо квота бол бид авцсан гэж ойлгож байгаа. За мэдээж яг саяны шалтгаанаар Орос бол бас Улаанбаатарынхаа экспортод анхаарал хандуулад квот гаргаад ингээд одоо жилийн үлдсэн хэсэгт тийм ээ бидэнд үндсэндээ Улаанбаатар нийлүүлэхгүй байх магадaltaй зүйл яригдж байгаа. Тэгэхээр Улаанбаатар та түрүүн бас яриандаа дурдсан намар ургац ямар байхаас хамаарна гэдэг. Гэтэл гам болчвол яах вэ гэдэг асуудал байгаа. Мэдээж энэ тэнгэр цагаагаар явдлыг бол бид шийдэж чадахгүй. Тэгэхээр бидний нөөц бодлого юм уу? Одоо нөөц хувилбар байгаа шаардлагатай болно. Тэгэхээр бидэнд ямар нөөц хувилбар байгаа юм бэ? Аха. За. Улаанбаатарын хувьд бол Орос улбаны улс манай уламжлалт хүн шүү. Тийм. Тэгэхээр бол энэ COVID-19-тэй холбоотойгоор хүнсний аюулгүй байдлын ялангуяа Улаанбаатар дээр бол аюулгүй байдлын нөөц бүрдүүлэх зорилгоор хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөлөөс импортлох Улаанбаатарын тоон хэмжээг бол тогтоож өгсөн. Одоо сүүлд тэгэхэд 2020 оны 2 сарын 20-ны өдрийн шийдвэрээр тийм ээ 100 мянган тонн Улаанбаатар импортлоо. За энэний бол одоо 90 мянган тонн нь бол одоо гурилын үйлдвэрүүдэд зориулсан. За 10 мянган тонн нь бол спиртийн үйлдвэрлэл. За яагаад спиртийн үйлдвэрлэлд байна вэ гэхээр энэ COVID-19-тэй холбоотойгоор энэ ариутгал халдваргүйжүүлэлтийн одоо бодис үйлдвэрлэдэг үйлдвэрүүд дээр бол спиртийн хангамжийг тогтворжуулах юм шаардлага байсан. За тэгэхээр Орос улбаны улсын талаас бол бас энэ COVID-19-тэй холбоотой за мөн хаврынхаа тариалттай холбоотойгоор Улаанбаатар экспортод бол квот тогтоосон байж байгаа. Тэгэхээр манад бол одоогоор бол одоо оны эхнээсээ тооцвол тийм ээ 70 гаруй мянган тонн Улаанбаатар бол ороод ирсэн байгаа. За 10,000 гаруй тонн Улаанбаатар яг ачаалт хийхэд бэлэн байсан боловч энэ шийдвэртэй холбоотойгоор түр зогссон байна. Тэгэхээр манайх гадаад хамтын ажиллагааныхаа шугамар Орос улбаны улсын талд одоо энэ манай захиалга хийгдсэн буудаа. За юуны өмнө энэ ачаалт хийгдэхэд яг бэлэн байсан. Бичиг баримтынхаа бүрдэл дээр явж исэн энэ 10,000 тонн Улаанбаатарыг оруулж ирэх тал дээр хоёр тал ажиллая гэдэг саналыг бол хөгүүлээд байж байгаа л да. За намрын одоо та бол намрын урах сургаалтыг хүнсэж байна л да. Намрын урах сургаалт ямар байх нь бол ер нь байгаль цагаараас нэлээд хамаарна. Гэхдээ асуудал бол бэлэн байх үүднээс манай дээр бэлэн байдал хариу арга хэмжээний төлөвлөгөө бол боловсруулсан. За сайдын зөвлөлөөр бол хилэлцсэн. Одоо бол яамдаа санал авах шатанда байна. За энэ төлөвлөгөөг бол хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөлд эх 7 хоногоос бараг оруулж танилцуулах байх. Топ бол хүлээж байгаа. Тэгэхээр энэ юугаар бол хүнсний гол нэрийн бүтээгдэхүүнүүд дээрх нөөцөө бодит нөөцөө үнэлээ. Бодит нөөцүүдээ бол хамгаална. Нийлүүлэлтийг нэмэгдүүлэх тал дээр бол гадаад худалдааны уламжлалт болон ийм шин түн шорнуудтай хоёр талын яриа хэлцээ хийе гэдэг энэ талын арга хэмжээнд нэлээд туссан байна. Тэгэхээр бол одоогор бол төслийн шатанд байгаа төлөвлөгөө байна л да. Тэгэхээр бол ямар ч сан бэлэн байдал хариу арга хэмжээний юм бол төлөвлөгөө төлөвлөж байгаа арга хэмжээ бол бий гэж ойлгож байна. Хэрвээ ургац муутсан тохиолдол ч үү дээ. Тийм. Ер нь бол ургац авдгаараа авчвал одоо манайх дотоодын нөөцөө хангачна гэж үзэж байгаа юу? Намар одоо ер нь бол хангана. Манайх ч нь бол газар тариалангийнхнаас авсан мэдээгээр бол тийм ээ. Энэ жил бол хаврын тариалтай бол өсгөж бол төлөвлөж байгаа юм билээ. Тариалтынхаа га талбай жишээлбэл тийм ээ. Ер нь бол 10-аас 15%-аар таримлынхаа нэр төлөвлөөр хамааруулад 10-аас 15 зарим нэр төлөлтөр бол бараг 20%-аар нэмэгдүүлж тооцож байгаа. Тэгэхээр бол хаврын тариалтаас тэгээ намрын ургац хүртэл бол технологийн юугаа бол маш сайн бариад явахд бол хүлээж байгаа ургацаа авах байхаа л гэж найдаж байна. За Улаанбаатар дээр бас нэг зүйлийг хөндөх хэрэгтэй. Дотоодын Улаанбаатар тариалагчид төр зэсгийг олон жил дотоодын үйлдвэрлэгчтэй хангалттай дэмжихгүй байна гэдэг гомдол гаргасаар ирсэн. Бидний ойлгож байгаагаар энэ асуудал бүрэн эзлэн шийдэгдээгүй юм шиг байна. Өөрөөр хэлэх юм бол ерөнхий сайдын ярьж байгаа явуулж байгаа бодлого хүрээлт ч гэсэн дотоодын үйлдвэрлэгчтэй дэмжийе, стратегийн хүнсээ бол дотооддоо бүрэн хангадаг болёо гэдэг юм яриад байгаа. Тэгэхээр энэ тариаланчтай хамтарч ажиллах тэднэрт одоо тодорхой хэмжээгээр дэмжлэг үзүүл. Зарим хүмүүс эсэргүүцдэг. Энэ чинь ингээ бизнес. Яахлаараа одоо мачтад ингээ дэмжлэг үзүүлдэг ч юм уу, тариаланчтай дэмжлэг үзүүлдэг ч юм уу. Ягаад ингэх ёстой? Эдгээр зөвөр өөрсдийнхөө тэр бизнесийн одоо нөхцөл байдлаар авдаг ургацаа аваад нийлүүлдгээрээ нийлүүлээд ингээд өөр одоо төрөөс тодорхой хэмжээний дэмжлэг байх ёсгүй ч гэж ярьдаг. За тэгэхээр тариаланчтайгаа хэрхэн хамтран ажиллаж байгаа вэ? Хэрхэн дэмжин ажиллаж байгаа вэ? За ер нь хөдөө аж ахуйн салбар бол өөрийн онцлогтой. Ер нь аль ч улс бол хөдөө аж ахуйн салбараа маш их дэмждэг. Ер нь бол татаасаар дэмжиж явдаг ийм салбар л та.
одоо энэ өндөр хөгжилтэй орнуудыг за хөрш орнуудаа харсан ч гэсэн тийм ээ хөдөө аж ахуйн салбар бол татаас дээр тулгуурлаж явдаг ийм салбар. Харин төрөөс олгож байгаа энэ татаас дэмжлэг оновчтой байна уугүй юу? Арга зам зөв байна уугүй юу гэдэгт тэр бол ярих асуудал байх гэж бодож байна. Зөвхөн яамны хувьд бол тариал эрхлэлтийг дэмжих сан гэж хуучин байсан. Мал хамгаалах сан гэж бол байсан. Тэгэхээр мал аж ахуй газар тариалангийн салбар бол хоорондоо уялдаж хөгжих юм шаардлага гарсан байж байгаа. За энэ үүднээс бол энэ хоёр сан нэгтгэхэд хөдөө аж ахуй дэмжих сан гэж тусад нь бол байгуулсан. За энэ бол ингээд шинэ тутам байгуулагдаж байгаа юм сан. Хуучин байсан хоёр сан дээр бол гарч ирсэн юм сан байгаа. Нийлүүлээд нэг сан болсон байна юм бол тийм. Одоо жишээлбэл бодъё л доо. Эрчимцэн мал аж ахуй хөгжүүлгийг бол хадлан тижээл шаардлагатай тийм ээ. Тэгэхээр тижээлийн ургамал тарих нь газар тариалангийн асуудал байж байгаа. Тэгэхээр одоо энэ сан болвол энэ хоёр салбарыг уялдуулж зэрэгцүүлж хөгжүүлэхэд бол их хувь нэмэртэй юм байгууллага байгаа. Зүгээр дотоодын энэ бодлого юуны хувьд бол Улаанбаатар урамшуул өгдөг шүү дээ тийм ээ. Тэрийг л урамшуул өгдөг тийм. Тэр энэ урамшууллыг бол одоо юу гэх юм хурааж авсан тариаг одоо Хүнсний Улаанбаатар шүү дээ. Стандартын шаардлага хангаж ивэл урамшуул өгдөг ийм л асуудал байгаа. Тэгэхээр үндсэндээ Улаанбаатар бол Хүнсний Улаанбаатар тэр стандарт шаардлага хангахгүй бол одоо малын тижээлд явдаг тижээлийн Улаанбаатар болж явдаг ийм л зүйл л дээ. Тэгэхээр эндээсээ бол нэлээд бол хамаарч байгаа. Зүгээр байгаль цагуурын хувьд бол манад нэг услаатай тариалан хөгжүүлэх юм томоохон чиглэл бий л дээ. Тэгэхээр услаатай тариалан хөгжүүлснээр энэ байгалаас хамааралтай тэгээд цагуурын эрсдлийг л одоо бууруулна гэсэн үг ийм байж байгаа. Ер нь бол манайх чинь одоо өнгөрсөн жил та мэдж байгаа Атрын 60 жилээ байгаа тэмдэглэсэн. Тэгэхээр энэ бол нөгөө дорны улсуудын хувьд бол нэг нь 60 дуусаад дараагийн 60 эхэлж байгаа. Тэгэхээр газар тариалангийн газар сайхантайгаа бол ингээд одоо ажил хэргийн шугамар гэх юм уу тийм ярилцж байхад бол илүү тийм доктортой газар тариалан руу чиглэж байгаа юм бэл. Уур амьсгалын өөрчлөлтөд тасан зогтсон тийм доктортой газар тариалан л. Ялангуяа усулгаатай гэж үзэх юм бол элдвийн одоо ган гачиг гэсэн энэ эрсдлийг давхад илүү хялбар болно гэсэн үг шүү дээ. Манай боловсруулах салбарын хувьд бол суурилгацсан хүчин чадлын хангалттай байна. Жишээлбэл манайд чинь нэг 940 мянган тонн Улаанбаатар тэрэмдэх ийм хүчин чадал суурилгацчаад байж байгаа шүү дээ. Тэгэхээр манай яг боловсруулах зарим томоохон үйлдвэрүүд бол олон улсын стандарт нэвтрүүлчихсэн. Ер нь бол одоо тариа буудаа байвал боловсруулах биелэн ийм л байж байгаа. Энэ экспорт импортон дээр Улаанбаатар дээр бас нэлээд их маргаан гардаг. Оросоос яваад аваад байгаа юм бэ. За энэ жил бол ковид энтер гараад нөхцөл байдал нэлээд ондоон байх шиг байна. Өмнөх жилүүдэд бол нөхцөл байдал бас ондоон байлаа. Өөрөөр хэлэх юм бол дотоодын одоо тариалагчид бидний тариалсан Улаанбаатарыг улс одоо авахгүй нэ. Эсвэл баг үнээр авах нэ. Тэрний оронд гаднаас экспортлж авчираад авах юм аа. Энд ч одоо импортоо одоо дэмжиж байгаа дотоодын үйлдвэрлэгчдэд дэмжихгүй байгаа нэг юм алхам болж байна гэж олон жил шүүмжилж ярьсан. За тийм. Тэгэхээр инжлийн хувьд бол яхааргүй ковидтэй холбоотойгоор Хүнсний аюулгүй байдлын нөөц бүрдүүлэх зорилгоор бас юм Улаанбаатар импортлж байгаа тийм ээ. За тэгэхээр одоо ерөнхий зургаараа харъя л та. Манай улс чинь 3.3 сая хүн амтай. За хөдөө аж ахуй үйлдвэрлэлийн үндсэн нөөц гэхээр мал аж ахуй газар тариалангаа харуул тийм ээ. За мал тоолгын дүнгээр бол энэ чинь 70.9 сая толгой мал тоологдсон тийм ээ. Газар тариалангийн хувьд бол яг эдлбэр газрын хувьд бол 1 сая га тариалангийн газартай ийм улс. За тэгэхээр энэ хөдөө аж ахуйд суурилсан хүнсний үйлдвэрийн одоо боломжийг тэгээд тэр суурилгацсан хүчин чадлаа харуул нөгөө талаасаа дотоодынхаа 3.3 сая хүнээ харуул хүнсийг бол энэ экспортын баримжаатай хөгжүүлэх юм шаардлага байгаа. Тэгэхээр бол нөхцөл бодлого хараад үзвэл тийм ер нь бол тэгэхээр одоо махан дээр Улаанбаатар дээр ч гэсэн жишээ бол хэлж болно л доо. Тэгэхээр энэ одоо юу гэх юм стратегийн хүнсийг экспортлох импортлох журам байгаа. Засгийн газрын. Тэгээ энэ журмыг бол өнгөрсөн оны 8 сард бас шинжилсэн байгаа. Тэгээ энэ журмаар бол нэлээд олон зохицуултуудыг шинээр оруулж өгсөн. За жишээлбэл дотоодын хангамжийг экспорттойгоо яаж уялдуулах вэ? Яг үнэ. Тийм. Одоо бид нар чинь жоохон одоо тий мах экспортлоод гаргая, гадаад валютын их үсвэрээ бүрдүүлье гэхээр дотоодын зах зээл дээр махны үн нэмэгдчихдэг. Гэтэл ингээд хүн амаа аваад үзэхээр хөдөө орон нутагт бол малчид хөдөө сумын ард иргэд маань бол махны хувьд жишээлбэл бие даасан өрхийн хүнсний хангамжтай. Харин Улаанбаатар дарахын эрдэнэ төв суурин газрын хүн амын одоо махны хангамжийг доктортой байлгахын бодлого байгаа.
Гэтэл нөгөө талдаа бол махан бүтээгдэхүүний экспортыг одоо дэмжих, нэмэгдүүлэх ийм бодлого байна. Тэгэхээр энэ хоёрыг яаж жишээлбэл зэрэгцүүлж авч явах вэ? За Улаанбаатар дээр мөн адилхан тийм ээ. Оросын улбаны улс бол дэлхийн хэмжээний Улаанбаатар экспортлогч гол орнуудын нэг. Манайх бол одоо хөршин байж байгаа тийм ээ. Гэтэл манад Улаанбаатарын одоо суурилгацсан хүчин чадал сайтай, олон улсын стандарт нэвтрүүлсэн үйлдвэрүүд байж байгаа тийм. Тэгэхээр энэ үйлдвэрүүд мөн зөвхөн дотоодын буудаан дээр ажиллаад явах уу? Эсвэл импортыг яаж уйлдуулах вэ? Тэгэхээр тэр журмаар бол ийм зохицуулт хийж өгсөн. Өөрөөр хэлбэл дотоодын үйлдвэрлэгчид маань хэрэгцээгээ бүрэн хангаж чадахгүй төгрүүл заавал экспортоор бодоо авчрах хэрэгтэй болно гэсэн үг шүү дээ. Импортоор уу? Импортоор тийм. Тэгэхээр яг нь экспортын баримжаатай үйлдвэрлэл гэдгээ харах хэрэгтэй. Жишээлбэл журам дээр ямар өөрчлөлт бид нар хийж өгсөн бэ гэхээр за мах экспортлогчдод бол та экспортлож байгаа махныхаа тоо хэмжээний 10% та тэнцэх хэмжээний махыг дотоодын зах зээл дээр борлуулаа гэдэг ийм шаардлага тавьж өгч байгаа. Тэгэхээр энэ юу яаж ийм гэхээр экспортыг бол зогсоохгүй дотоодынхаа махны хангамжийг доктортой үнийг доктортой барих бодлого гэсэн. Улаанбаатар дээр мөн адилхан. Та одоо Улаанбаатар импортлоё гэвэл импортлож байгаа Улаанбаатарынхаа тоо хэмжээний 50% тэнцэх хэмжээний одоо Улаанбаатарыг дотоодынхоо тариаланчдаас аваа гэдэг ийм шаардлага тавьж байгаа. Тэгэхээр тариаланчдын айгаад болгоомжлоод байгаа тийм ээ. Оросын улбаны улсаас буудаа оруулж ирж байгаа компаниуд бидний тариа буудаг авахгүй байх вэ гэдэг энэ одоо айцыг зохицуулж байгаа ийм журмын өөрчлөлтөө. За түрүүн та бүхэн нэвтрүүлгийнхаа эхний хэсэгт Улаанбаатар цагаан будааны тухай яриад за махны тухай мөн товчхон дурдаад өнгөрсөн байгаа. Тэгээ нэвтрүүлгийнхаа энэ хэсэгт би бүр махыг онцлон бас хэдэн зүйлийг танаас тодруулмаар байна. Махны экспортын тухай та бас импорт экспортын зохицуултын тухай түрүүн бас дурдаад өнгөрсөн. Манай нэвтрүүлгийн өнгөрсөн дугаарт нэг асуудал хөндөгдсөн юм аа. Маш их хэмжээний экспортод гарах ёстой мах коронагийн одоо 20 цартай холбогдоод тэрнээс шалтгаалаад экспортондоо одоо цаг хугацаанд гарч чадахгүй ингээ агуулгатай байж байна. За тэрний ард мэдээ бизнес эрхлэгчид байгаа, ингээд олон улсууд байгаа. За нөгөө мах маань бол удаан хадгалаад байх болцоогүй. За уран дулаан цаг ирж байна. Агуулгууд маань энийг одоо юу гэдгийг махыг ингээд удаан хадгалаад бас муудаж бариад юм уу янз бүрийн эрсдэл байна эдийн засгийн үдэд нар тийм ээ. За тэгэхээр энэ ямар учиртай их хэмжээний мах ингээд экспортлогдож чадахгүй цаг хугацаанд экспортлож чадахгүй байгаад байна вэ? Энэ дээр ямар арга хэмжээ авч ажиллаж байна вэ? За тийм. Махны хувьд бол яхахгүй стратегийн хүнс махны мах тийм ээ. Тэгэхээр стратегийн хүнсний одоо журмандаа бол өнгөрсөн онд өөрчлөлт оруулсан байж байгаа. Хуучин бол адууны мах, бүхний мах, хоны мах, дулааны аргаар боловсруулснаас бусад ийм махан бүтээгдэхүүн дээр бол квота олгодог байсан. Тэгэхээр журмын өөрчлөлтөөр бол дулааны аргаар боловсруулсан махан дээр бол квота олгодог юм шиг зохицуулттай бол болсон байгаа. Тэгэхээр энэ жилийн үед бол COVID-19-тэй холбоотойгоор махан бүтээгдэхүүний экспортыг бол түрүү хугацаанд төлөвлөсөн ийм зохицуулт байсан. За одоо бол махны хангамж харьцангуй тогтвортой. Дотоодын зах зээл дээр бол нөөцийн мах хэвийн ингээд худалдаалагдаж байгаа учраас энэ эдийн засгийнхаа идэвхжлийг авч үзээд энэ махан бүтээгдэхүүний экспортыг хэвийн явуулъя гэдэг ийм чиглэл бол байгаа. За тэгвэл эхний ээлжинд бол энэ адууны махыг экспортыг нь хэвээ явуулъя. Дараагийн шатанд бол энэ дулааны аргаар боловсруулсан буюу хон ямаа, үхрийн махны одоо энэ экспортыг бол хэвээ явуулъя гэдэг ийм зохицуулттай юу одоо бодлого юутай бол байна л да. Тэгэхээр адууны махны хувьд бол яхахгүй манай монголчууд бол тийм ээ өвлийн үйлрэлт илүү адууны махны хэрэглээтэй байдаг. Тэгэхээр одоо бол тийм адууны махыг бол экспортлоход бол энэ асуудлаар бэлдэж байна. Тийм. Гэхдээ энэ COVID-19-тэй холбоотой учраас энэ халдвар хамгааллын одоо арга хэмжээг бол цугад авч хэрэгжүүлэх юм шаардлагатай. Тэгэхээр энэ хүнсний бүтээгдэхүүний экспорт дээр баримтлах энэ халдвар хамгааллын төр журмыг бол улсын онцгой комиссоос баталсан байж байгаа. Тэгэхээр бол одоо адууны мах бол экспортод бол явна л гэсэн үг. Гэхдээ манай яамн дээр энэ тусдаа ажлын хэсэг шийддэг юм л да. Тэгэхээр бол аж ахуйн нэгжүүдэд квот бол хуваарлсан байж байгаа. Тийм. Бусад одоо мэдээж бизнес эрхлэгчид аж ахуйн нэгжүүд
За адууны мах удахгүй экспортлоод эхлэх юм байна. Бусад махаа яах юм бэ гэж. Тийм. Дулааны аргаар боловсруулсан махан дээр мөн адилхан. Тэгэхээр үе шатаар бол эхлээд адууны махаа яваад үзье. Тэгээд дулааны аргаар боловсруулсан мах бүтээгдэхүүнээ экспортлё гэж байгаа. Гэхдээ энэ дээр нэг ийм асуудал бий. Үндсэндээ бол хятад улс руу голчлон экспортлж байгаа. Тэгэхээр хоёр улсын хооронд хамтарсан протокол байгаа. Тэгэхээр протоколоо бол сайн мөрдөх хэрэгтэй байгаа. Тэгэхээр хятадын талаас бол эрх бүхий байгууллагаас шинжээч экспертүүд ирж манай мал төхөөрөх мах боловсруулах үйлдвэрүүдийг бол үзэж хянан магталдаг байна. Тэгэхээр хятадын талын хянан магтлаганд хамрагдсан, хятадын талаас эрхээ авсан энэ үйлдвэрүүд л энэ махан бүтээгдэхүүн экспортлох бол эрхтэй. Тэгэхдээ ийм эрхэхгүй үйлдвэрүүд дээр бол бас мах бэлтгэгдсэн бол ийм асуудал бол байгаа. Тэгэхээр бол одоо юу гэдгийг хоёр талын протоколоо мөрдөхгүй болбол одоо юу гэдгийг хянан магтлаганд хамрагдаж эрхээ аваагүй үйлдвэр бэлтгэсэн мах хятад руу гараа явчлаа гэж бодоход тийм ээ. Цаад талын шалгалтаар бохирдол нэг илэрлээ гэхэд эргээд бол энэ асуудал бол тавигддаг юм л зүйл л дээ. Ийм байгаа. За махтай холбоотой бас нэг зүйлийг тодруулмаар байна. Та магадгүй намайг асууна гэж төлөвлөөгүй юм уу, бодоогүй байж магадгүй. Гэхдээ олон нийт бол бас тодорхой хариулт хүлээж байгаа бах. Ялангуяа манай урд хөрш хятадын ард түмэн нэлээд хүлээлттэй байж магадгүй нэг асуудал Монголын нийгэмд яригдаад өнгөрсөн. Манай улсын ерөнхийлөгч коронагийн эд үед урд хөршд альчлаад 30,000 хоног ёо гэд хэлсэн. Энэ ингээд хоёр улсын найрамдал харилцаа элдв зүйлд бол гайхамшигтай мундаг ач холбогдол үзүүлсэн. Та өөрөө хүн сүдэ аж ахуйн яамд ажиллаж байгаа хүн. Бид 30,000 мал хонь өгөх тийм нөөц болцоо. Одоогийн байдлаар шүү дээ. Уул нь бол миний ойлгосноор бол ерөнхийлөгч ийм хүнд үед нөгөө нөгөө зов цагт нөхцөлийн чанар танигдана гэж хэлсэн. Одоогоор өгөөгүй байгаа. Тэгээд танаа яам энэ асуудлыг яаж хүлээж авах юм? Та нарын тооцоогоор одоо тэр 30,000 хонь ингээд өгөөд явуулчих болцоо байгаа мó? За мэдээж амьдаар нь юм уу? Одоо юу гэдгийг мэдээж одоо мах болгоод өгөх юм уу гэдэг ингээд олон асуудлууд ямар ч хариултгүй байгаад байгаа. Зүгээр бидний ойлгож байгаагаар бол бид олон улсын хэмжээнд худалч ард юм уу ерөнхийлөгчөд дамжуулаад болмооргүй. Танай дээр энэ тал дээр ямар сүлүүгийн мэдээ байгаа юм бэ? Ямар тооцоо судалгаа байгаа юм бэ? Тийм. Тэгэхээр ерөнхийлөгчийн хятад улсад одоо хятадын ард түмэнд тийм ээ 30,000 хонь бэлгэлсэн. Энэ бол их зөв юм акц болсон л доо. Энэ бол нэг талдаа бол хөрш орондоо хүмүүнлэгийн тусламж одоо бэлэг өгч байгаа ийм зүйл. Нөгөө талдаа бол бас Монгол улсын махан бүтээгдэхүүний экспортыг харсан ийм л одоо алхам л да. Тэгэхээр энэ тал дээр бол одоо манайх чинь бол харьяа мал эмнэлгийн ерхий газартай мал аж ахуйн газартай л да. Тэгэхээр эдгээр газрууд байна бол шууд бол хариуцаж бол явж байгаа. Цоон байгуулалтын хувьд бол. Тэгэхээр яг одоо танд дуулах тийм мэдээлэл бол надад бол жоохон хомс байна л да. Зүгээр хувь хүнийхээ хувьд бол бодоход бол улс орнуудын ийм зөөлөн дэмжлэгийн ийм арга хэмжээ бол авдаг юм бэл. Тэгэхээр энэ бол тухайн үед бусад орнуудаас төрүүлж одоо хийсэн тийм ийм том арга хэмжээ босно л доо. За яг үүнтэй адилхан арга хэмжээг бол манайхаас энэ Солонгост одоо Солонгосын Ява их сургуулийн эрдэмтэд тийм ээ чацарган дотор чацарганы одоо сүм одоо хүчлэн энэ ковидын одоо идэвхтэй бодисыг одоо дарангуулах үйлчлэлтэй байна гэдэг ийм судалгаа хийсэн юм билээ. Одоо тухайд бол Солонгост бол ковид нэлээд идэвхчихсэн. Тэгээ яг энэ үед бол манайх ч гэсэн мөн адилхан цэцэргэн болон цэцэргний төрлийн бүтээгдэхүүнээ одоо Солонгосын талд одоо ингэ санал болгоё гэдэг ийм бол акц явсан. Тэгэхээр энэ талаар бол судалгаа шинжилгээний байгууллагууд бол үргэлжлээд бол явна. Солонгосын тал бол хүмүүнлэгийн тусламжаар хандвар бол ийм бүтээгдэхүүн одоо бол авах шаардлагагүй. Зүгээр судалгаа шинжилгээнд одоо Монгол нутагт зургасан цэцэрганийг судалгаа шинжилгээнд ашиглаж болно гэдэг ийм бол хариу өгсөн бол явж байгаа. Тэгэхээр энэ бүх акцууд бол Монгол улсын одоо тийм хүнсний экспортыг л нэмэгдүүлэх тийм нэр зөрчилийг л одоо нээх бас нэг тийм эерэг имиж төрөх бүрдүүлэх тийм ийм л одоо бодлогод байгаа. Тэгэхээр түрүүн танд би хэлсэн нөгөө экспортын баримжаатай хүнсний үйлдвэр одоо хүнс экспортлогч орон болно гэдэг нь баг чинь стратегийн зорилт тавьчаад байгаа. Тэгэхээр энэний хүрээнд л явж байгаа бас. Төрөний тэр 30,000 хонь дээр
тантай холбоотой байж магадгүй нэг зүйлийг л би тодруулмаар байна. Тэр бол юу гэхээр бидэнд өнөөдрийн одоо ингээд махныхаа нөөц бололцоог, хангамжийг, хүрэлцээг тооцоод үзвэл хятад 30,000 хон боломж байгаа мó гэдгийг л мэдээ. Тэгэхээр ийм байгаа. Бид нар чинь Улаанбаатар хотын хүн амын одоо хаврын улирлын махны хэрэгцээг л голчилж авч үздэг. Тэгэхээр бол инжлийн үед бол нэг 12.5 мянган тонн мах нөөцөлсөн байгаа. Тэгэхээр энэ нөөцийн мах бэлтгэх, худалдаалах арга хэмжээг бол нийслэлийн загшийн ажлын албатай хамтраад бол хэрэгжүүлж байна. Тэгэхээр нөөцийн мах бол инжлийн хувьд харьцангуй эрт гарсан. Өмнөх жилүүдэд бол нэг 4 сарын дундуур нөөцийн мах худалдааж эхэлдэг бол инжлийн хувьд бол 3 сарын 11-ээс эхэлсэн. Улаанбаатарын 6 дүүргээр одоо худалдаалдаг бол одоо нийслэлийн 9 дүүрэг 169 хорооны тий 413 дэлгүүрээр дамжуулаад нөөцийн мах худалдаалж байгаа. Тэгэхээр нөөцийн махны борлуулалтын дүн өчигдөр бол бид нийслэлээс авч үзсэн. Тэгэхэд бол 5253 тонн мах борлуулаад байгаа юм байна. Тэгэхээр бол нөөцийн махан дээр цаана дахиад одоо тийм 6,000 гаруй тонн мах байна шүү дээ. Тэгэхээр бол ерөнхийлөгчийн 30,000 толгой хойно бэлгэлэх энэ дээр бол махны хангамжинд бол нөлөөлөх зүйл бол байхгүй гэж үзэж байна. За баярлалаа. Зүгээр манайх чи өөрөө бол та бас мал аж ахуйн талаар мэдээлэлтэй хүн тийм ээ. Нэг талаасаа бол малын тодлого нэмэгдэж байгаа. Мал аж ахуйн энэ түүхийд эдийн засгийн эргэлтэнд оновчтой оруулахын шаардлага бий л дээ. Энэ нөгөө талаасаа бол бас бэлчээрийн даац таас холбоотой. Тэгэхээр бол доктортой мал аж ахуйтай холбоотой гэсэн үг. Тийм. За бас нэг махтай холбоотой мэдээлэл байна. Тэр сүүлийн махтай холбоотой та бүхэн ярих сэдв болох бах. Орос руу бид бас хойд хөрштөө яаж зүгээр байх вэ? Энэ хэцүү үед нь сая орчим долларын үнэтэй тэнцвүүц мах нийлүүлэх тусламжаар өгөх нэг ийм асуудал яригадаад байгаа. Дулааны аргаар бидэнд авт байгаа мэдээлэлээр дулааны аргаар боловсруулсан сая орчим долларын үнэтэй тэнцвүүц одоо мах хоньны мах гэж ойлгоод байгаа. Оросуудад туслам энэ хэцүү үед нь тусламжаар одоо өгөө гэдэг ийм асуудал яригдж байгаа. За энэ асуудал ер нь бас одоо дахиад нөөцөө тооцоод үзвэл хэр боломжтой вэ? За Оросын холбооны улсууд бол уг нь манай яг уламжлалт түнш орно шүү дээ. Гэхдээ яг сүүлийн энэ хоёр улсын хоорондын худалдааны эргэлтийг ингээ харж байхад бол манайх ч бол нэлээд худалдааны алдагталтай явж байгаа бас л да. Оросоос бол нефтийн бүтээгдэхүүн бол авдаг. Хариуд нь бол манайхаас бүтээгдэхүүн бага байдаг. Тийм. Махан бүтээгдэхүүн их бага хэмжээтэй гардаг. Ер нь бол өхрийн мах, адууны мах гэл одоо зогсож байгаа юм л доо. Ер нь бол их бага хэмжээтэй. Тэгэхээр энэ бол бас рууны экспортоор харсан зөвлөл бодлого. Гэхдээ яг ямар хэмжээтэй ямар зохион байгуулалтаар гарах вэ гэдэг энэ талын мэдээлэл бол надад алга байна. Мэргэжилтний төвшөнд бол тий удирдлагын төвшөнд бол бас тийм юм яригдчихэж магадгүй л дээ. Зүгээр энэ бол магадгүй одоо хүнс экспортлогч орн болгож байгаа. Орны хувьд бол хоёр хөршөөс эхэлж байгаа. Бас ийм тодорхой хацууд. Дээр нь бол эн чинь хоёр хөрштөө ижилтгийгш харилцах тийм ээ. Манай гадаад бодлогын тэргүүлэх чиглэл бол хөрш орнуудын харилцаа байдаг юм бэл. Бид нар чинь нөгөө хүнсний экспорт импорт гадаад худалдаа гээд бас нөгөө тулгуур бичвэрмтэй бас үзнэ л дээ. Тэгэхээр бол тийм байдаг юм бэлээ. Тэгээд дээр нь бол бас энэ зүүн Сибирь алс дорн талд бол Монгол малын махыг одоо ширэглэгчд нь мэддэг. Таашаадаг. Тийм юм байлээ. За та бүхэн хөндөөгүй бас нэг стратегийн хүнс үлдсэн байгаа. Тэр бол сүв. За. Тэгээд энэ бол өнөөдрийн нөхцөл байдал гэхээсээ гадна нэг их ардаа миний ойлгож байгаагаар харамсмаар юм уу одоо нөхцөл байдалтай ийм салбар гэж би ойлгож байгаа. Сүүний салбар. Бид мал аж ахуйн орон мөртлөө одоо болтол маш их хэмжээний хятаас одоо импортлж оруулж ирсэн хуурай сүү ашиглаж боловсруулсан сүү хэрэглээд байгаа. Улаанбаатарчууд л. Тэгээд бид одоо хизээ ингээд нэг хуурай сүү уудаг болох юм бэ? гэдэг ерөнхий асуултаар хэлмээр. За. Тийм. Тэгэхээр сүүн дээр бол стратегийн хүнс малын сүү байгаа. Тэгэхээр бол хоёр төрлийн сүү байгаа. Малын сүү, ургамлын гаралтай сүү. Тэгэхээр стратегийн хүнсэнд бол малын сүү орж явж байгаа. Манай улс бол энэ одоо тийм боломжит нөөцийн хувьд бол жилдээ нэг 900 гаруй сая литр сүү одоо бэлтгэх юм боломжит нөөц бол байгаа юм. Одоо малын тоо толгой
хийлтгэж малын тодорхойгоо ингээд бодож үзэхээр гэхдээ сүү өөрөө бол одоо боловлаас их хамааралтай бүтээл яг хоо. Манайх чинь бол зундаа сүүний бол нийлүүлэлтийн бол илүүдэлтэй улсын хэмжээнд дунджаар авч үзүүл шүү дээ. Бүс нутгаар бол бас арай өөр дүр зурхтай. Намрын сүүсаар өвөл за хаврын ихэнх саруудтай бол сүүний хомсдолтой байдаг. Тэгээ яг энэ үед бол бас хүрээ сүүний тодорхой импортын хэрэгцээ шаардлага байгаа. Гэхдээ стратегийн хүнсний хувьд бол импортын сүүний одоо квотор зохицуулдаг юм хуультай, мөн журамтай. Тэгэхээр бол жилдээ нэг 4,000-аас 5,000 тонн хүрээ сүүний квот бол олгох юм байна. Тэгэхээр хүрээ сүүгээр бол үндсэндээ бол Шинэ Зеландаас за сүүлийн жилд бол Белорусаас хүрээ сүү импортлсон юм байж байгаа. За үндсэндээ бол Шинэ Зеландаас бол нийт хүрээ сүүний импортын бараг 90 орчим хувь байж байгаа. Тэгэхээр хүрээ сүүг бол сэргээгээд одоо 1 кг хүрээ сүүгээр бол 8.3-аас 8.6 литр шингэн сүү сэргээж авч байгаа. Тэгэхээр ингээр бол сүнс бүтээгдэхүүн за ялангуяа заримны үйлдвэрлэл за ундны сүүнд бол ашигладаг юм байгаа. За мөн сүнс бүтээгдэхүүнээс гадна одоо нарийн буу тийм ээ. Тийм. Хурлан бүтээгдэхүүнд бол хүрээ сүүг бол хэрэгжилж байгаа. Гэхдээ урт хугацаанд бол яа харахгүй зөвлөдөө манайх малажхаа ор учраас хүрээ сүүний импортыг бол хязгаарлах үе шаттай бууруулах. За одоо сүүлдээ бол тийм ээ сүнс бүтээгдэхүүн экспортлох энэ тал руу бол явж байгаа. Тэгэхээр би нэг бодлого хэлээ л да. Одоо эрчимцэн малажхуу дэмжих үндэсний хөтөлбөр 19 онд батлагдсан. 5 жилийн хугацаатай хэрэгжиж байна. Тэгэхээр энэ хөтөлбөрийн одоо нэг гол тэргүүлэх зорилт бол яг одоо бид нар ярьж байгаа энэ сэдвэрүү чиглэж байгаа. Гэхдээ манайх чинь одоо малажхуун салбараа харуул бас ялгаатай. Жирийн малажхуу, эрчимцэн малажхуу хоёр өөр аж ахуй байгаа. Тэгэхээр бол зохицуулт нь бас тус үрдэн тохирсон өөр байх шаардлага байгаа л да. Би нэг асуултанд маш товчхон хариулт аваад энэ хэсгээ өндөрлөе. Тэр үл юу гэхээр бид өөрсдөө одоо та түрүүн хэллээ мэдээж бид зуны үйлрэлд бол шингэн сүүний илүүдэлтэй байгаа. Тийм. Тэрийг ашиглаад дотооддоо хуурай сүү үйлдвэрлэх боломж байхгүй юм уу? За ер нь бол бас бий. Уг нь бол бий. Манай дээр бол энэ махсууны аян гэдэг одоо хэрэгжүүлсэн тийм ээ. Махсууны аян бол яг үндсэн зорилго бол тийм байсан. Стратегийн хүнсний улирлын хамаарлыг одоо бууруулах, хангамжийг докторжуулах, за экспортыг нэмэгдүүлэх гэсэн юм үндсэн зорилготой. Тэгэхээр махан дээр бол та тэр түрүү нэлээд ярьлаа тийм ээ. Махан бүтээгдэхүүний экспорт бол харьцангуй нэмэгдсэн. Үндсэндээ бол энэ 18 онд ихэд 70,000 тонн махан бүтээгдэхүүн экспортлсон байж байгаа. Энэ дээр бол үр дүн тодорхой хэмжээнд бол гараад явж байгаа. Сүүн дээр бол хувийн хвшлийн санаачлагууд бол бий. Хуурай сүү үйлдвэрлэх. Тийм. Одоо жишээлбэл Монгол хуурай сүү гэдэг төсөл. За сүү бол өөрөө эмзэг бүтээгдэхүүн. Хадгалалт тээвэрлэлтэнд маш эмзэг. Тэгэхээр үйлдвэрлэлийн хувьд бол хоёр л одоо сонголт байгаа шүү дээ. Одоо байршлын хувьд гэвэл те. Нэг бол түүхийдийнхаа нөөцтэй ойр үйлдвэрлэл байрлуулна. Эсвэл зах зээлд хэрэглэгчтэй ойр төв сүрэн газар байрлуулна. Тэгэхээр сүүний хувьд бол манад аль хэлэн байгаа. Жишээл Улаанбаатар хотод гэхэд томоохон үйлдвэрүүд дээр бол хуурай сүүний хүчин чадал сурлагдсан юм бол бий. Гэхдээ түүхий татаа авалт дээр бол асуудал бол байгаа. Өөрөөр хэлбэл энэ үйлдвэрүүдийн сурлагдсан хүчин чадлыг хангах хэмжээний сүү бол дотоодоос эрчимцэн малаж байгаас бол одоо богино хугацаанд бол бас дутагдaltaй байна л да. Монгол хуурай сүү төслийн хувьд бол орон нутагт ялангуяа азлагдсан бүс нутагт жижиг дунд одоо оврын тийм ээ. Тийм жижиг дунд хуурай сүүний үйлдвэрүүд байгуулах юм кластер төсөл бол байсан. Тэгээд Хөвсгөл аймгийн их уул суманд за Хотог өндөр суманд тийм ээ. Булган аймагт за мөн одоо Дорнод аймгийн Баян уул суманд гих зэрэгээр ингээд хэд хэдэн газар бол байгуулсан нээлттэй хийсэн ийм зүйлүүд бол байгаа. Гэхдээ түүхий татаа авалтан дээр бол асуудал байна. Яагаад тэгэхээр тийм малчтын үед бол зундаа сүвгээ бол доктортой саах асуудал бол бас дутагдaltaй байгаа. Нэг талдаа бол энэ одоо малчтын орлого бол бас олон их үүсвэрээс байна л да. Одоо жишээлбэл хаврдаа бол ноолгорын орлоготой зундаа бол одоо түүхэд бэлтгэлийн хуваараараа болоод тийм ээ. Тэгэхээр бол зарим бүс нутагт бол малаа саахгүй шүү дээ. Манай малчтын үед бол энэ дэр бол хүн хүчний асуудал байна. Хөдөлмөр зохион байгуулалтын ч одоо бас асуудал байна. За ойлголоо. За энэ талаар нэвтрүүлгийнхаа дараагийн хэсэгт үргэлжлүүлээд ярилцъя. Ингээд нэвтрүүлгийн маань 2 дахь хэсгийн түрээд өндөрлөж байна. За Аз ТV-ийн сүү үйлдвэрлэгчтэй нарийн бичгийн дараа нарын газар Монголд байгуулж Монгол төвлөрөхөр боллоо гэж тав тэр яриагаа өндөрлсөн.
Энэ ямар Монгол улсад ямар ач холбогдолтой юм бэ? За ийм байж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагаас 2014 онд Аз ТV-ийн сүү үйлдвэрлэл гэдэг ийм платформ эндрийг байгуулсан байгаа. Тэгэхээр энэ эндэрт одоогоор Аз ТV-ийн 13 орн гишүүн байгаа. За Монгол улс бол тэр 13 орны нэг. Тэгэхээр нүүбийн хүнс үдэ аж ахуйн байгууллага, за мөн дайны дэлхийн доктортой мал аж ахуйн хөтөлбөр, за Аз намхан далайн мал нэмлэхийн комисс зэрэг энэ байгууллагуудтай хамтраад энэ Аз ТV-ийн сүү үйлдвэрлэл буюу Dairy Asia гэдэг энэ Аз ТV-ийн сүү үйлдвэрлэлийн нарийн бичгийн дарга нарын газрыг Улаанбаатар хотод бол авч байгаа. Тэгэхээр бол энэ оны одоо 1 сарын 8-ны өдрийн засгийн газрын 11-р тогтоолоор энэ Аз ТV-ийн сүү үйлдвэрлэлийн нарийн бичгийн дарга нарын газрыг Улаанбаатарт байгуулъя. За энэ одоо нарийн бичгийн дарга нарын газрыг бэхжүүлэх үйл ажиллагааг доктортой явуулах тал дээр ажиллахыг бол гадаад харилцааны яам, манайх, сангийн яамд бол даалгасан байгаа. Тэгэхээр энэ манад ямар ач холбогдолтой юм бэ гэхээр манайх бас сүүний нөөц боломжит нөөцтэй. Гэхдээ тулгымдсан асуудал бол бий. Гэхдээ сүүний салбарыг бол нэлээд одоо алсыг бол харж байгаа. Нэлээд гэгээлгэр алсыг бол харж байгаа. Сүү бол одоо хүнсний гол нэрийн зарим одоо нэр төрлийн бүтээгдэхүүнтэй харьцуулахад ач холбогдлороо бол нэлээд өндөр. Хүний одоо эрүүл мэндэд ялангуяа хүүхдийн эрүүл мэндэд бол өсөлт хөгжилтөнд маш эерэг нөлөөтэй юм. Дээр нь манай улс бол өөрөө Аз ТV-ийн бусад орнуудтай харьцуулахад 5 оршуу малын сүүг бэлтгэх, боловсруулах, ашиглах, хэрэглэх. Сүүний нэр төрөл олон байна шүү дээ. Энэ талаараа бол манайх чинь их тийм өрмөцөлтөө. Нөгөө талаасаа манай улс дэлхийн бүх улс орнтой найрсаг юм харилцаатай. Гэтэл Аз ТV бол одоо Европ ТV-тэй харьцуулахад тийм ээ хил, соёл, шашин их ондоо. Одоо их ондоо ийм байж байгаа. Тэгэхээр манад бол энэ их тохиромжтой. Тэгэхээр бид нар юу гэж одоо нүүбд бол санал болгосон гэхээр Монгол улсад энэ төвийг бай. Тэгээд бол Азад одоо зөвхөн үнэний сүг ярддаг бол манайх бол тэхгүй бай. Одоо 5 оршин малын сүг бол тийм бай. Одоо яри. Дээр нь бол гишүүнчлийг нэмэгдүүлээ. Эхний ээлжинд одоо юу гэдгийг Зүүн Хойд Азийн, Япон, Солонгос, дараагийн шатнд одоо Төв Азийн, Стан орнуудыгаа ч юм уу тийм гишүүнчлэлд оруулаад энэ платформ энэ хамтын ажиллагааг нэлээд тийм өөр шатанд гаргая гэдэг ийм саналтай бол явж байгаа. Одоо Азийн орнуудыг ч гэсэн дотор нь ингээ бүлгэлж болж байгаа. Жишээлбэл сарлагын сүг гэхэд Монгол улс, за Төвд одоо Хятад тийм ээ. За Непал, эсвэл Тажикстан ч гэх юм уу. За Гүүний саам гэхэд Монгол, Казахстан, Киргиз, Узбекч гэдэг юм уу тийм. Яг ингээд Азийн орнууд дотроо Монгол улс нэлээд манлайлж ингэж ажиллах юм боломж байна гэж харж байгаа. За энэ бол нэлээд алсыг харж байгаа. Зарим хүмүүс магадгүй хэлж магадгүй л дээ. Дотооддоо сүүний өчнөө одоо тулгымцсан асуудал байна. Тэгэхээр одоо Азийн энэ тал руу манайх одоо бэлэн биш юм уу? Эсвэл одоо юу гэдгийг энэ чадах уу гэдэг. Тэгэхээр бол энэ манай хүнсний салбарын нэг онцлог бол ялангуяа энэ сүүний салбарын одоо мэрэгсэн хүмүүс бол энэ олон улсын байгууллагуудад ажилласан нэлийн тийм туршлага байгаад байна. Бид нар бас судалгаа хийж үзсэн. Одоо жишээл нүүб байна, Дэлхийн банк байна, тийм ээ, Азийн хөгжлийн банк, одоо Mercy Corp ч юм уу тийм ийм байгууллагуудад бол ажилласан юм үндэсний боловсон хүчний нөөц бол байна. Тэгэхээр бол манайх бол энэ тал руу идэвхтэй ажиллая. Нөгөө талаасаа сүүсгэн бүтээгдэхүүний хэрэглээг Аз ТV улс орнуудад нэлээд сурталчлах шаардлага байгаа. Манайхан бол монголчууд бол сүүсгэн бүтээгдэхүүнийг мэддэг. Тийм ээ. Аз ТV-ийн бус орнуудад бол ургамлын гаралтай сүү. Дараа нь бол малын гаралтай сүү. За малын гаралтай сүү байлаа гэхэд үнэний сүү гэдэг л ойлголттой явж байгаа. Тэгэхээр энэ бол бас нэлээд тийм томоохон ажил бол болох байхаа гэж бол ингэж харж байгаа. Сүүний салбарын ирээдүйд бол нэлээд гэрэлтэй харагдаж шүү дээ. Хэдийгээр одоо асуудлууд байдаг ч гэсэн. Тийм. За би нэвтрүүлгийн маань төгсөх өндөрлөх хугацаач бас ойртож байна. Тэгээд арай ерөнхий асуудлууд руу ормоор байна. За өнөөдөр манай хүнсний салбарын хамгийн тулгымцсан ямар асуудал байдаг юм бэ? Хамгийн тулгымцсан асуудал. Танаа яам нэг хэсэг нэрээр л. За тийм. За тулгымцсан асуудал дээр бол за бидэрт бол нийтлэг тулгымцсан асуудал нэлээд бий. Хэд хэдэн зүйл бол нэрлэж болно. За энд бол за боловсруулах салбарынхаа зүгээс гээд харах юм бол манай энэ түүхэд бэлтгэлийн тогтолцоо оновчтой тогтолцоо бүрдэж бас чадаагүй гэж үзэж байгаа. Мачтаас одоо бүтээгдэхүүн авч цуглуулах асуудлыг хэлж байгаа шүү дээ. Түүхэд тэгэхээр. Тийм. Нөгөө талдаа бол за манад бол суулгацсан хүчин чадал бас байна. За гурилан дээр би түрүүлсэн тийм ээ 900 гаруй мянган тонн Улаанбаатарт хэрэмдэх хүчин чадал байна. За сүүн дээр гэхэд бол орон нутгийн жижиг цехүүдэд оруулаад үзэхэд тийм ээ бараг 900-аас сая литр сүү боловсруулах юм хүчин чадал байна. За махан дээр ч юм адилхан тийм ээ.
тэгэхээр бол ийм сурлагдсан хүчин чадал байгаад идэг. Хүчин чадлаа бол ашиглаж чадахгүй. Дунджаар бол нэг 8-аас 11. За гурилан бүтээгдэхүүн дээр бол 30-аас 35%-ийг л ашиглаж байгаа л та. Тэгэхээр бол хүчин чадлын 30-35% гэж хэлж байна гэж юу? Тэгэхээр энэ юутай хамаатай байна уу гэхээр түрүүнсэн тэр түүхэд бэлтгэлийн тогтолцоо оновчтой бүрдээгүүтэй. Нөгөө талаас нь бол эргэлтийн хөрөнгөний дутагдaltaй байгаатай шууд холбоотой. Одоо жишээлбэл хүнсний салбарын томоохон зарим аж ахуйн нэгжүүд бол олон улсын хэмжээнд бол хүрсэн. Одоо энэ үйлдвэрүүдэд бол экспортлох ийм шаардлага байгаа. Стандарт нэвтрүүлсэн байна. Ус хүчний тодорхой түвшинд бэлдсэн байна тий. Гэтэл түүхэд хангалттай байна уугүй юу? Гэхээр үгүй. Яагаад хуурайсгүй импортлоод байна уу гэдэг чинь бас үүнтэй холбоотой байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол бас тулгымцсан асуудал байгаа. Зөвхөн хүнсний аюулгүй байдлын хувьд бол бодлого эрхцсэн тийм өөрчлөлт бол хийхээр үндсэндээ бол энэ чинь үндэсний аюулгүй байдлын үзлэг баримтал 2010 онд батлагдаад энэ үндэсний аюулгүй байдлын үзлэг баримтлалын хүний аюулгүй байдлын дотор хүнсний аюулгүй байдал гэдэг бүлэг байна. Тэгэхээр энэ хүнсний аюулгүй байдал дээр үндэслээд хууль эрх зүйн орчны шинжилэл бол 2013 онд хийгдсэн. Хүнсний тухай хууль шинжилж найруулсан. Хүнсний бүтээгдэхүүн аюулгүй байдлыг хангах тухай хуулийг бол шинээр баталж гаргасан байж байгаа. Тэгэхээр одоо бол энэ ковид одоо үүссэн нөхцөл байдал нэг талаасаа тий. Нөгөө талаасаа хууль хэрэгжиж эхлээд бас бага хугацаа өнгөрцөн байна. Тэгэхээр энэ хоёр хуулийн хэрэгжилт ямар байна вэ гэдэгт дээр бол авч үзэж байгаа л да. Тэгэхээр бол саналууд бол тодорхой саналууд бол бэлтгэгдэж байгаа гэж бол хэлж байна. За таны саяны ярьсан тулгымдсан асуудал. За хүнсний аюулгүй байдлыг энэ удаа та бүхэн ярьж арай амжихгүй нь бас эрүүл мэндийн яамныхантай ч илүү ярилцах хэрэгтэй юм сэдв байгаад байгаа. Тийм учраас энэ удаагийн дугаартаа аюулгүй байдлыг төр өгч. Одоо эрүүл мэндийн асуудлыг нь бийж шүү. Таны саяны хэлсэн тэр хүнсний үйлдвэрлэлийг одоо бүтээгдэхүүн боловсруулах, экспортуулж их усүр юмнуудаа татаж авахд хамгийн том асуудал байна. Бараг бүх юм дээр баг шүү. Энэ асуудлыг бид хизээ яаж шийдэх вэ? За тэгэхээр яг бүтээгдэхүүн болгон дээр өөр шийдэл хэрэгтэй. Ойлгомжтой. Яагаад тэгэхээр нөгөө түүхэд бэлтгэлийн улирлын хамаарал маань өөр байгаа шүү дээ. Одоо мал мах бэлтгэл бол намрын сүүсаар гэж голдуу явдаг тийм ээ. Сүүс үнийх бол арай өөр уламжлалт дээр гэвэл өөр эрчимцэн мал аж ахуй дээр бол яг улирлын хамаарал харьцангуй багтаа гэж байгаа боловч мөн л одоо нөгөө тэжээлээс хамаарад гарц нь өөр байж байгаа. Одоо жишээл мал төхөөрөх төр гэд үзвэл бид нар ингээ махны нэмэн үртгийн сүлжээ, нийлүүлэлтийн сүлжээгээ харахаар мал төхөөрөх гэсэн хэсэг дээрээ бол зохицуулт нэлээд сайн хийе гэж байгаа. Одоо хүнсний бүтээгдэхүүн аюулгүй байдлыг хангах тухай хуулиар бол мал төхөөрөх сүнс хүн бүтээгдэхүүн дээр бол одоо техникийн нөхцөл шаарддаг энэ хэсгүүд дээр бол мэргэжлийн хяналтын байгууллагын дүгнэлт гаргаад 30 хоног хүлээгээд тэр 30 хоногийн дотор дүгнэлтээ гаргаж өгөхгүй бол үйл ажиллагаагаа шууд эхлээд явахаар ийм зохицуулт байгаа. Харьцангуй тийм либерал зохицуулттай. Гэтэл бусад улс орнуудыг ингээд бодлого юм харахаар ялангуяа энэ мал төхөөрөх хэсэг дээр бол нэлээд нарийн зохицуулттай байдаг. Яагаад тэгэхээр энэ бол нөгөө мал төхөөрч байгаа хүнсний бусад нэр төрлийн бүтээгдэхүүнээс нэлээд өрмөц ялгаатай. Амтнаас мал амтнаас хүнд дамжих одоо өвчний эрсдэл бол харьцангуй өндөр ийм салбар байгаа. Гэтэл бол манад бол харьцангуй бас тийм либерал зохицуулт байна л да. Ийм учраас энэ зохицуултыг бол нэлээд наривчлаа. Аж ахуй үйл ажиллагааны одоо зөвшөөрлийн зохицуулт руу оруулъя гэдэг ийм асуудал бол манай одоо шинэ үндэсний хөтөлбөрт бол тусгагдсан явж байгаа. Тэгэхээр одоо махны нэмэн үртгийн сүлжээн дээр мал төхөөрөх гэдэг хэсгээ ингээд сайн зохицуултанд авчих юм бол тийм ээ одоо энэ мах гэлтгүү дайвар бүтээгдэхүүнийхээ ашиглалтыг сайжруулах за мөн үр ашгийг дээшлүүлэх энэ тал дээр бол ахиц гарна гэж үзэж байгаа. За яагаад ингэж юм гэхээр аж ахуй үйл ажиллагааны зөвшөөрөл дээр бол одоо хүний эрүүл мэнд хүрээлэн буй орчин одоо нөлөөлөх за мөн одоо нарийн мэргэжлийн үйл ажиллагаа шаардах хэсэг дээр бол ийм зөвшөөрлийн зохицуулт бол байдаг. Тэгэхээр мал төхөөрөх бол гарцаагүй тал руу орох шаардлага байна гэж харж байгаа л да. Маш олон чиглэлээр ялангуяа стратегийн хүнсний одоо бүхэл салбарт тулгамж байгаа асуудлууд болоод ямар боломж бололцоо гарч шийдэл байгаа талаар дэлгэрэнгүй судалгаатай мэдээлэл хүргэсэн танд их баярлалаа. Таны ажил амжилт хүсье. Зөвхөн маань энэ төрөнд өндөрлж байна. За баярлалаа. Та бүхний ажилд мөн өндөр амжилтыг хүсье. За их баярлалаа. Хараар цэцүүлгийн энэ удаагийн дугаарын төрөд өндөрлөж байна. Бидэнтэй байсан хамтаа байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай үзэгчтэй. Нийгэм, улс төр, эдийн засаг, цаг үеийн тулгамдсан асуудал, олонний анхаарал татсан чухал үйл явдлууд, түүнийг дорсон сэдвүүд. Бид чухал үйл явдлын эздийг тэмдэгч харин тэдний байр суурийг тодорхой мэддэг.
Бидний үзэл санаа, үйл хэрэг та бидний амьдралд хэрхэн нөлөөлөх вэ? Энэ бүхнийг хар хайрцаг нөлөөлөхөөс хар хайрцаг